Байцгаана уу? Намайг Даваасүрэн гэдэг. Улаан тайгийн улсын тусгай хамгаалалтай газрын хамгаалтын захиргаанд аялал жуулчлал, сургалт сурталчилгаа, орчны бүс хариуцсан мэргэжилтнээр ажилладаг. За, энэ байгууллагадаа 5 дахь жилдээ ажиллаж байна. За, манай байгууллагын үндсэн зорилго бол Бархтын хотгорын байгаль, биологийн төрөл зүйл, экосистемийг унган төрхөөр нь хадгалж, ирээдүйн хочдод өвлүүлэн үлдээх ийм зорилгын хүрээнд ажилладаг. Хамгаалтын захиргааны олон чиглэлийн ажлуудын одоо нэг нь бол сургалт сурталчилгаа байдаг. За, энэ болохоор орчны бүсийн иргэд, аялагч жуулчид, ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад тусгай хамгаалалтай газар нутгийн тухай хууль тогтоомж, дүрэм журам, хамгаалтын захиргааны үйл ажиллагааг, хамгааллын үр дүнг сурталчлан таниулах одоо ийм чиг үүргийг хэрэгжүүлж ажилладаг. За, миний одоо энэ тусгай хамгаалалтай газруудын үндэсний бахархал одоо хуралдаанд оролцох болсон зорилго нь бол залуу боловсон хүчний хувьд сурч мэдэх зүйл их байгаа. За, мөн хөдөө орон нутагт ажилладаг учраас одоо тэр болгон сургалт семинарт хамрагдах боломжгүй байдаг. Монгол Экологи төвөөс одоо хэрэгжүүлж байгаа энэ олон улсын байгаль хамгааллын ажлын одоо аргачлал, сайн туршлагыг одоо ингэж суралцах ийм боломж олдож байна гэж харж байна. За, манай хамгаалтын захиргааны хувьд 2030 он гэхэд сургалт сурталчилгаа, аялал жуулчлалын ажлын хүрээнд дараах ахиц дэвшлүүд гарсан байна гэж бодож байна. За, өсвөрийн байгаль хамгаалагч бүлгэмийн одоо хөтөлбөртэй болж одоо 3 сумын эко клубын үйл ажиллагаа идэвхтэй явагддаг болно. Энд хамгаалтын захиргааны дэргэдэх соёны эко бус нутгийн мэдээллийн төвийн өргөтгөлийг хийх ажиллагаа одоо явагдаж байгаа. За, тэгээд ирэх оноос бол аялагч жуулчдад бол бүх төрлийн одоо мэдээллийг өгч одоо үйлчилгээ маань сайжирсан байна. За, мөн хамгаалтын захиргааны дэргэдэх тэмдэг тэмдэглэгээний цехэд тусгай хамгаалалтай газар нутгийн стандарт үүд хаяг тэмдэг тэмдэглэгээг хийж тусгай хамгаалалтай газруудад байрлуулж аялагч жуулчид маань мэдээлэл авах боломжоор хангагдсан байна. Явган аяллын жин замыг стандартын дагуу шинээр 2-3-ыг тохижуулж одоо аяллын шинэ нэр төрөл нэмэгдэж одоо явган аялал хөгжсөн байна. За, өмнө нь бол одоо хамгаалтын захиргаа маань хууль бус зан, хууль бус алт зэрэг одоо байгаль орчны эсрэг гэмт хэргээс урьдчилан сэргийлэх хамгаалалт хяналтын ажлыг түлхүү хэрэгжүүлдэг байсан бол байгаль орчны эсрэг гэмт хэрэг зөрчил ерөнхийдөө таслан зогссон гэж хэлж болно. За, тийм учраас иргэдэд нөлөөлөх нөлөөллийн сургалт сурталчилгааны арга хэмжээг түлхүү зохион байгуулж ажиллана. Ингэснээр иргэдийн одоо байгаль хамгаалалд оролцох оролцоо нэмэгдэх юм аа. Мэргэжилтэн байгаль хамгаалагчдыг чадахжуулах, одоо орчин үеийн дэвшилтэт технологиг ашиглах, сургалт семинарт хамрагдах энэ боломжууд хангагдаж боловсон хүчний чадвар сайжирсан байна гэж үзэж байна.